Сар шинийн баяраар шимшүүсдээ бүхнээ дэлгэн тавьж, шинэ бүхнээ харуулан ирж буй жилийнхээ өнгийг шинждэг. Хүн бүр цагаан сараар үндэсний уламжлалт дээл хувцсаараа гоёх нь дамжиггүй. Харин энэ жилийн дээл тань Nano Wool компанийн гоёмсог, загварлаг, чанартай дээл байвал ямар вэ? Nano Wool компани нь 100% Монгол ноосон сүлжмэл нэхмэл бүтээгдэхүүнийг танд өргөн барьж байна. Энэ тэргүүнд үндэсний дээлний хослол. Монгол хонины ноосны ноолуурлаг хэсгийг авч утас болгон сүлжин үйлдвэрлэсэн Nano Wool компанийн дээлнүүд. Монгол хонины ноосны онцлог нь хүйтэнд дулаан, халуунд сэрүүн байдаг ба цахилгаанждаггүй гэдгээрээ давуу талтай. Хүний эрүүл мэндэд тустай 15 төрлийн шинж чанар агуулагддагийг эрдэмтэд нотолсон байдаг. Энэхүү дээлнүүдийн хялгасны агууламж нь маш бага тул хатгахгүй. Зөөлрүүлэгч шингэний тусламжтайгаар зөөлрүүлсэн тул биед эвтэйхэн, зөөлөн хөнгөн байх болно. Хос дээл нь хүннүү захтай ба зах ханцуй, доод хэсгүүдийг давхар эмхэрдэн оёдол оруулж өгсөн тул илүү чанартай, эдлгээтэй юм. Үндсэн хэсэгт түмэн насан хээг оруулж, эмхтэй дээлний хормой хэсэгт үүлэн хээг уусгаснаар донж төрхийг төгс хослуулсан байна. Тод цэнхэр, бор, хүрэн, саарл өнгөнүүд нь оруулга хээ угалцтайгаа бүрэн нийцжээ. Эрэгтэй хүннүү захтай дээл эмэгтэй дээлний хамт 530 мянган төгрөгнөөс 344 500 төгрөг болон хямдарч байна. Монгол үндэсний дээлний онцлогийг шингээсэн цамцны хослол. Залуу хэв маягийг илтгэж тод өнгөний хоршлыг гайхуулах энэхүү хослол нь царайг тодтгон илүү загварлаг байдлыг илэрхийлнэ. Энэхүү эрэгтэй эмэгтэй хонины ноосон Монгол цамцыг та хосоор нь 190 400 төгрөгнөөс 176 800 төгрөг болгон хямдруулж аваарай. Хэмжээний хувьд M, L, XL хэмжээтэй. Ууссан саарл өнгө, хадган цэнхэр, хүрэн бор гэх мэт өнгөнөөс хослуулан сар шинийн гоёлоо сонгоорой. Ханцуй хэсэгт хаан бугуйвч хатан сүйхийг оруулж өгсөн нь ардын бэлгэдлийг шингээн үндэсний хэв маягийг улам тодтгон айл гэрийн ноён нуруу гэр гийгүүлэх гэргийн өнгийг хөглөж харагдана. Мөн эрэгтэй эмэгтэй монгол цамц нь тус бүр 88 400 төгрөг болон хямдарсан тул та сонголтоо яаравчлаарай. Дэгжин загварлаг эдгээр цамцнууд нь үзмэн ягаан, улбар шар, ногоон гэх мэт олон өнгийн шийдэл эзнээ хүлээж байна. Товч шилбийг зангидан байж урласан энэхүү хантааз нь биед эвтэйхэн сул тул Монгол эрийн шинжийг бүрэн илэрхийлж сүр хүчтэй ханхар сайхан харагдуулна. Хонины ноосон нэхмэл ороолт. Хэмжээний хувьд 150-ыг харьцах нь 30 см. 100% хонины ноосон нэхмэл ороолт нь хонины ноолуурлаг хэсгийг ээрч утас болгон нэхэж үйлдвэрлэсэн. Шаргал цайвар, бейж, саарал, бор хүрэн гэх мэт 13 өнгийн арвин сонголт таныг хүлээж байна. Үнийн хувьд 30 мянган төгрөгнөөс цагаан сарын урамшуул зарлан 26 мянган төгрөг болон хямдарлаа. Дээл хүрэм гадуур хувцастайгаа хослуулан зүүхэд дулаахан зөөлөн байхын сацуу шигүү нэхмэл учир чанар эдлгээ нь он удаан жилийн настай юм. Сар шинийн гангараа Нана Вул компанийн 100% Монгол хонины ноосон дээл, цамц, нэхмэл ороолт. Гэртээ үнэгүй хүргүүлээрэй. Утас 77 77 90 90. Мөн та 3 4 дугаар хорооллоос уруудаад гэмтэл орох зам дагуу замын урд талд байрлах Нана Вул компанийн нэрийн барааны дэлгүүрээр үйлчлүүлэн үйлдвэрийн үнээр худалдан авах боломжтой.